Санжа сүрэнгийн зэргийн амнасыг хөнөөсөн хэргийг шийдвэрлэж асуудлыг судалж дүгнэлт гаргах улсын хурлын төр хорооны гишүүн Бацандан болон Болднар шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 401-р хаалттай 20 ангид ажиллаж содном даржаа чимгэ нартай уулзсан байна. Зоригийн амнасыг хөнөөсөн хэргийг шийдвэрлсэн асуудлаар олон улсын парламентын албаны удирдах зөвлөлөөс ирүүлсэн шийдвэрийг судалж холбогдох санал дүгнэлт боловсруулах үүрэг бүхий төр хорооог улсын хурлаас байгуулсан. Энэхүү төр хорооны гишүүд шударга шүүхээр шүүлгийгүй эрүүдэн шүүгдсэн нь тогтоогдсон содон даржаа чимгийн нарыг нин даруй суллах шаардлагатай гэж үзсэн. За улсын дээд шүүхийн шийдвэрээр Төв аймгийн шүүх рүү хэргийн материалыг шилжүүлсэн байгаа. За эрүү шүүлтийн хэргийг мөрдөн байцаалтад буцаах шаардлагагүй Төв аймгийн анхан шатны шүүх шийдвэрээ яаралтай гаргах шийдвэрийг улсын дээд шүүх гаргалаа. Ингэснээр улсын дээд шүүхээс буцсан материалыг Төв аймгийн анхан шатны шүүх рүү буцааж байгаа талаар Төр хорооны дарга улсын хурлын гишүүн Бацандан мэдгдсэн юм. Төв аймгийн анхан шатны шүүх 8 сарын өмнө Төв аймгийн анхан шатны шүүх энэ хоёр хүнийг суулгаж болох байсан. Харамсалтай нөгөө талын өмгөөлөгч нар, нөгөө Батбаяр өмгөөлөгч, Хурцын өмгөөлөгч, нөгөө Эрүүдэн шүүсэн 8 нөхрийн өмгөөлөгч нар дав залдах шүүхэд хандсаар байгаад өнөөдөр 8 сар цаг хугацаа холжих тоглоомыг хийсний улмаас энэ хэрэг шийдэгдэхгүй Содом даржаа чимгээ нар суллагдахгүй шорондоо хоригцоор байна. Харамсалтай нь Монгол улсын шүүх авилах нөлөө давтсан олон шүүгчид манангийн гар хөл болсон олон шүүгчид шүүхэд байдаг учраас шүүх засаглалд томоохон реформ шинчилэл хийгдээгүй учраас цаг хугацаа хожих тоглоомыг шүүгч нар нөгөө талын яргачдын өмгөөлөгч нар хийж байна. Энийг даслан зогсоохын төлөө төр хороо эцсээ хүртэж явна. Ийм байдал бол одоо энэ олон сар ийм дарамтанд энэ нөхцөд бол маш одоо тааламжгүй байна. Тэгээ одоо түрүүн бас чимгээ үсгэлэн зарлах гэж байсан. Тэгээд бас ийм байдал маш хүнд байсан. Тэгээ одоо ямар ч гэсэн хайрцангуй тогтвортой байна. Гэхдээ бол одоо энэ хоёр залуугийн энэ хувь заяа бол үнэхээр манангийн хуулийн тогтолцооны эмгэнэл тийм байгаа биз. Бүх ард түмнээрээ бид харсан шүү дээ. Эрүүдэн шүүлтийг. Тэгээ бүх баримт нь ил байхад одоо шүүгчнэр өөрснийхөө нүдний шилийг зүв байноу буруу байноу гэдгээ шинжилүүлж байгаа. Ингээд үнэхээр маш аимшигтай жүжигний тоглолтыг бид нар бараг жил одоо тойроод үзэж байна. Энэ хүмүүс бол хогсоод цаана одоо содон даржаагийн ард талд Монголын олон зуун мянган аав нарын төлөөлөл болж өнөөдөр содон даржаа энэ аимшигтай хэлмэдлийг амсаж байна. Олон мянган ээж нар эмээ нарыг төлөөлж өнөөдөр чимгээ гэж энэ үсгүй. Үнэхээр энэ эмгэнлийг дэлхийн нийтэд Монгол улсын нэр хүнд бол үнэхээр ямар нөхцөл байгааг харж байгаа. Чимгээ содон даржаанаар 5 жил хоригдож байна. Асуудлыг үнэн зөвөр шийдэхин тулд улсын хурлын төр хороо ажиллаж байгааг мэдгдсэн. Улсын хурл шийдвэрээ гаргасан одоо улсын дээд шүүх Монгол улсын шүүх шийдвэрээ гаргах үлдэж байгаа. Содон даржаа чимгээ нарын асуудал бол хэдийгээр хувь хүний асуудал мэт харагдавч Монголын нэгч айлын хүүхдийг эрүү шүүлтээр оруулахгүй төлөө улсын хурлын гишүүд, төр хорооны гишүүд ажиллах болно гэдгийг мэдэгдэж байсан юм.